Шинэ өглөө ирлээ. Шинэ өглөө сэрлээ. Урамтай өглөө. Урамтай өглөө. Өглөөний мэнд төргийн сансгчдаа лав гаргийн урамтай өглөө нэвтрүүлгийг эхэлж байна. Энэ 7 хоногийн өглөө хөтөлбөрөөрөө та үлд бэлэнүү гэсэн сэдвээр сансгчданд нэвтрүүлгүүдэд бэлтгэн хүргэж байгаа. За энэ өглөөний урамтай өглөөний сэдв та гэрээ дулаалсан уу? Үйл хаяан дээр чмөтхөн хөөтөрх нь сансгчдаа хэрвээ гэрээ дулаалж амжаагүй бол энэ өглөөний урамтай өглөө нэвтрүүлгтэй хамт байгаарай. Би яг одоо Нарантуул зах худалдааны төвийн гадаа ирсэн байна. Нарантуул захын баруун талд өргөтгөлд одоо яг гэрийн дулаалгын материалууд зарж борлуулж гимэн. Одоо хамтдаа ямар үнэтэй байгаа бол орж санарцгаая. Нарантуул захын өргөтгөлд би ороод ирсэн. За дандаа Монгол гэрийн хэрэгслүүдийг зарж борлуулж байна. Сайн байна уу та? Сайн байна. Яг одоо урамтай өглөө гэдэг нэвтрүүлгээ бэлтгэж байгаа. Монгол гэрийн ер нь одоо дулаалгын материалуудын үнэ ханши мэдээллийг сонсогчдод өгөх гээд хүүдний ирч чангарч ирэх хүмүүс гэрээ дулаалж амжаагүй бол нийт хэргүнд одоо дулаалгын материал нь нэн чухал шаардлагатай одоо хамгийн их борлуулалттай байдаг юм юу байдаг вэ? За ер нь тэгэл эсхий байж болж байна. Тэгээд яг сүүлийн үед гараад байгаа одоо энэ дулаалгад байж болж байна. Эко дулаалга гэх хүмүүс янз бүрээр нэрлээд байна л та тий. Тэгэл цулхаа байж болж байна. Хүмүүс янз бүрээр дулаалж байна. Одоо хуу хувь дамын төгрөгийнхөө боломж болцоогоор. Хамгийн их борлуулалттай байгаа. За хамгийн их борлуулалттай нь бол одоо хүмүүс хэлдэгээр эко гэж нэрлэдэг одоо энэ. Энэ ямар утгатай дулаалгуу та тайлбарлаж өгөөч. За энэ бол яг одоо нэг гадаа материал нэг салхи нэвтрүүлдэг материал. Одоо усуураа нэвтрүүлдэг материал гэсэн үг шүү дээ. Аа тэгээ голдоо дулаалгын буюу цулхаатай. Тэгээ битүү силикон доторлоготой гэсэн үг байхгүй. Тэгээ энэ чи өөрөө ингээд дуурахтайгаа битүү үргэлж углаагаар явдаг учраас тэгээ үнэ ханшид боломж учраас хүмүүс нэнгэрлэх дулаалж байна л даа. Тухайлбал энэ эко дулаалга яг хэдэн төгрөгийн үнэтэй? За одоо жишээ нь чахан тантаас шалтгаална л даа. 4 ант нэхэд 300 мянга, 5 ант нэхэд 350, 6 ант нэхэд 450 мянга гэдэг байж байна. Тэгээ ерөөдөө их их борлуулалт 4 5 антыг л явна. Тэг. Ерөөдөө бол одоо яг эсхий зулхаа дээвэр тургыг л сайжруулсан илүү боловсронгуй болгосон хөдөлбөр гэж хэлж болох юм тийм. Тий, яг хэвдээ арай үн санч нарай хямд тэгээд яг хэвдээ нэг эдлгээ хугацааны хэмтэл эсхийг адилхан болж байгаа гадар дотор гадрах нэг салхи нэвтрүүлгийн материалаар өнгөд хор нь дулаамар гэж одоо арай илүү болчихж байгаа гэсэн үг. Гэрийн цагаан бүрээс хэдтэй байна? Цагаан бүрээс ч одоо 4 антах нь бол 55,000-аас дээш тэгэл нэг 140 хорт. 5 антах ч юм бол 65-аас дээш тэгэл нэг 180,000 хорт. 6 антах бол нэг 80,000-аас дээш тэгэл нэг 200 хорт. Таны яг энэ одоо лангон дээр контейнерт бол дандаа Монгол гэрийн хэрэгслүүд байна. Яг Монгол гэр бас хэдэн төгрөгийн үнэ ханштай. За 4 антаг яг энэ ингээл яадаг юм л да. Там мод үйж бол чин тэгэл бүрээ сараастайгаа ч юм уу те. За жишээ нь яг илбэг авдгаар нэг дам бүрээс тэгэхэд 4 антагэр бол тэгэл нэг 2,100,000-аас нэг 2,800,000 хоорондоо 5 ант нь бол дөрөв 2,700,000-аас дээш тэгэл нэг 4,800,000 хооронд байж гэн. 6 ант бол тэгэл хамгийн доотлох 4,500 тэгэл тэрнээс дээш. Тэ. Яг хит хитсэл бол. Төрөний тав дээр ярьсан яг эко дулаалга биш. А яг энэ одоо монголчуудын бүр хэрэгэл зансан эсхий дээвэр турга гэдэг ямар үнэтэй байна? Эсхий дээвэр турга за 4 антынхын дээвэр тургаар болоод ирүүлээ 580,000. А 5 антынх болоод ирүүлээ эсхийнх яг чанараас болоод хамгийн доотлох нь 700-750 гэл дэжиг 900 тавьртал байна. 6 антынх бол яг дунджаар нэг гайгүй бол нэг сая орчим. Тэгж л гарч. Яг хитэ дээтлэн 6 ант хүртэл байна тий. Тий. Ер нь хөвчлэн нөгөө хүн амьдрах боломж хамгийн том гэрч 6 ант байхгүй. Яг зарим нэг хүмүүс 8 ант гэж байна л та. Тэд нар ч юм бол тусдаа захиалгаар хэлдэг. Танах тохиолбол яг энэ эсхий дээвэр турга гэрийн дулаалга хаанаас авдаг вэ? За ер нь бол эн чим за эсхий бол яг та эн чим Монголд оноос бэлэн байж энэ чинь үйлдвэр үйлчлэгээ юм чинь. За энд өрөөс одоо энэ дулаалгын материал бүгд урдаас л орчихно шүү дээ. Тий. Тэгээ манайх өөрсдөө ойж үйлдвэрлэх гэсэн үг байхгүй эн чинь. За мэш хөөрлөө танд ажлаа амжилтгүй. За баярлалаа. Монгол гэрийн бас нэг дулаалгын нэг чухал хэсэг нь хаалганы дулаалга хаяач. Энэ хаалганы дулаалгыг хэдэн төгрөгөөр бодлоо гэж байна. Материал нь одоо юугаар хийгдсэн гэдэг? Цулхаа тэгээд ус бороогоор өнгөрсөн байна. Ус бороо нэвтрэхгүй гэсэн үг. Хаяач нь? Хаяач нь 45 бирзент хаяач. Ерөнхийдөө хүмүүс яг энэ бирзентэй хаяач гэж авдаг. Таны дулаалгнууд ер нь хэчнээн дүргэн үнэтэй? Янз янз байна. Хаваант бол 350 байна. Энэ одоо машины уншлагын материал шүү дээ. Нийм даавуу байна. Энэ бол үгэн зүгээр. Цам онцохгүй. Хоёр тал нь хоёлаа даавуутай дотроо цулхаатай тулцсан байна. Энэ бол 480. Өөр өөр төрлөө нэ. А машины уншлагын энэ болохоор яг жоохон цанцохгүй л байдаг юм машины уншлагын. Аха. Энэ бол зүгээр. Тэгээ яг хүмүүс зөнтэй болохоор тэгэл юмдах нь л авш.
А машины уцалгын материал нь арай хямдхан байх тийм. Яг л нэг давхар хэсгийн дээр тавиал өгүүлчихэд тоош тайлбар. Ингээд одоо хүмүүс яг гэрээд болоод эхэлсэн. Эсхийн үсээч авч чадахгүй. Эсхийн нүдэн тандаар ямар үнэтэй? Эсхийн болохоор нэг common 680 880 гэдэг байхгүй. Ком гэдэгт нь юу яарах? 2 давир 4 туурах. Ингээд гэрээхэн хантаас олчих юм тийм. Хөшгнүүд ямар үнэтэй? Хөшгөн 80-аас 350 орчих. Бас материалаасаа өөр өөр. Баярлалаа. Сансгчтай оромтой өглөө нэвтрүүлэхтэй хамт байгаарай. За би яг одоо Нарантал захын өргөтгөл худалдааны төвд яг Монгол гэрийн хэрэгсэл зардаг хэсэг дээр явж байна. Монгол гэрийн бас нэг одоо дулаалгын нэг чухал зүйл бол хүмүүс ихэнхдээ одоо хаалгаа бас төмөрлөдөг болсон. За хашааны хаалгыг бас төмрөөр хийдэг болсон. Энэ нэг дор худалдаалагддаг юм байна. Сайн байна уу та? Аа сайн байна. Энэ гүлмэн төмөр ер нь ямар үнэтэй вэ? Хүмүүс одоо яг хаалгаа хийлтэж хэр худалдаа авах гэж байна? Аа төмөр гүлмэн төмөр бол 22,000-аас 48,000 хооронд байгаа. Метр квадратаараа. Тэгээ 2 метр квадрат гэсэн урт нь 2 өргөн 1 метр байдаг. Хамгийн амтхан төмөр 22,000 тэгэл хамгийн зузаан 48,000. Тэрнээс зузаан болох юм лист болоо явждаг. Одоо тухайлбал яг энэ тоонны бас хаалтууд танд зарж байна тийм. Тийм. Одоо салхи агаар нэвтрүүлэхгүйгээр ямар материалаар ингэж тоон тааруулж хийсэн байд. А энэ бол тэр нэг катинг гэдэг нэг төмөрөөр хийж байгаа. Тэгээд шилэн гэлгэр гээд хэрэнгээр хийсэн байгаа. Яагч юу? Тэгээд энэ одоо алдац муу та байна. Алдаж байгааны хүнтэй байна. Шилэн гэлгэр энэ хоёрын нь ялгааг таас хэлж өгөөч. Холтаасан дээр тавьдаг нэг гэлгэр байдаг шүү дээ. Тийм л юм хийчихсэн байна. Энийг хогаад худалдаа авснараа ямар таадалтай авах вэ? Гэрд дулаа алдахгүй тооноороо. Аа тэгээд агаар орно. Өн дагаж бас ортгоос давхар хамгаалж байгаа тийм таадалтай. Одоо үүл яг галт үлхэд бас яндан их чухал байдаг шүү дээ. Яндангууд ямар үнэтэй? Яндан ер нь 40,000-аас дээш байгаа. Хамгийн амтхан яндан 40,000. Төмрөөс ажилт болоо. Зоо төмнөөхөө цуцааны юмнес болоо. Тэгээд листер хийс ингээл бүх төрлийн яндан байна. Одоо айлууд ихэнхэн дандаа нөгөө төслийн зоохтой байгаа штэ. Энэ төслийн зоохын таарах яндангууд танаас байгаа юу? Бага. Тэрний дотор 50, 60, 80 гээл. Тэгэл ер нь худалдаа авалт ер нь хүмүүс жоо мөнгө мот хамгийн амтхан яндан л авчих. Төмөр нь одоо нэгэн байх тус маань уйлгдл хорогдлох нь хурдан байх бах тий. Жилээ л авна. Хамгийн амтхан яндан тий. Тэгээ зузаа гарсан маа тэгэл 2-3 жил болоод явчих штэ. Таны яг энэ контейнерс одоо тухайлбал Монгол гэр ямар ямар хэрэгслүүд байна? Гэр юу л байдаг? Тэр бүхт хэрэгсэл байна. Яндан 100 гээл. 100 ямар үү? 160-аас дээш байна. Тэр нь одоо зүгээр төмрөөр хийсэн 100 уу? Листер хийсэн 100. Листер хийсэн. Тэгээ листерга цуцаа нэг том жижигээсээ болоод өнөөр байгаа. За баярлалаа амжилт. Аа зүгээр. Баярлалаа. За Монгол гэрийн бүс бүслөөр ер нь ямар үнэтэй байна? Энтэр одоо тухайн бодол метр ер нь шилтгалаад тэгээд ингээд бодолдо 60-тай 60-тай нь 28 тэгээд 25 гэл 40 метртэй нь болохоор 20 тэгээд солонгос ирмэн эдрэл болохоор 60 даал гэж хэлсэн гоо өргөн аринаараа материалууд нь тухайлбал бас өөр өөр юм шүү дээ тийм даавуу ингээд энэ юу нялантай гэж байгаа бас ирмэн гэж хэлсэн тэгээд дотроо метр ярэ толгойдоо одоо 60 метртэй 40 метртэй 100-тай гэж байгаа тэгээд ийм алс уян үз тэгвэл бас бодолдоо 100-тай 50 метртэй 100-тай гэж нэг гэрт болохоор нэг юм бодол нь орно гэсэн үг хэвгүй нэг бодол 60 метртэй 5 хандт ингээд нэг 3 төсөр гарчдаг хэвгүй ааха ер нь аль материал нь хамгийн сайн байдаг уу даван материал дээр юм их сонирхдаг шүү дээ даван тай энэ зузааны тэгээ гаагүй чанартайг нь авъя гэдэг солонгос ирмэнэ гэдэг хэвчүүл энэ нь авт юм дөө даван юм тий одоо нөгөө чангар нь сулхан гэл янз бүр байдаг бах тий одоо энэ даван арай сулрах нь бага байдаг хэвгүй тэгэд нөгөө хялгасан бүс гэж байдаг шүү дээ тий хялгасан ирмэнэ тэр нь хараг хялгасан юм дээр энэ дээр дандаа нэг ирмэнэ. Брезентнүүд ямар үнэтэй нэгч? Брезент нь 5-аас брезент нь 380-аас 530 хордлох шээ. Хантаас бас өөр өөр байгаа тий хантаас гэрээ хантаар 5-аас 4-аас 6-аас гэх мэт тараа. Тухайн брезент нь бас дотроо 3 янз байгаа. Хамгийн нэгэн тэгээ дундаж материалтай гаагүй хамгийн утас нь ингээ шигүүн гэдэг хэвтараа. 3 6-гийн утастай ч арай шигүүн утастай босох бараа гоочгүй. Тэгээ тийм материалаар л байгаа. Брезент чинь цан зохин зохгүй гэж бас байх уу материалын шилжилт бол. Галерейуд брезент нь гаагүй цан зохгүй гаг. Юу хэдэл брезент их хэрэгтэй шүү дээ цан зохгүй. Яг боломжоор л хэрэгтэй юм шиг. Энэ нь брезентээ яахгүй бол галераа хэрэглэх ч юм уу тийм. Яг нэг худалдаа авах боломж. Тийм боломжоосоо шалтгаалсан зарим би брезент чинь үнэтэй байвал хүмүүсээ галераа хэрэглэж байгаа юм чинь. Галераа чинь метр 2500 4000 5000 гэхээр арай наад тусгаар хүмүүс болж галераа хэрэглэж байгаа.
Яг бэрзэд нь яг нэг авч олон жил хэрэгжилдэ. Тийм шанартайг нь авчих юм бол ядарч нэг 3-аас 5 жил 6 жилийн хооронд хэрэгжих. Бага жил болгоо сөлөдөх гэсэхгүй. Гялгарчны намр авлаа хөл дахиад дараа жил жил болсон сольч. Тэгээд тутагшаа санд өгт. Яг тухайн хүн тухайн өөрийнхөө мөнгөний боломжоор л авдаг гэхгүй. За маш их баярлалаа ажиллаа. За. Лагбаргийн урамтай өглөө нэвтрүүлгээ бид та гэрэл дулаалсан гэсэн сэдвэр Нарантул худалдааны төвөөс бэлтгэн сонсогчтанд хүргэлээ. Та хэрвээ гэрээ дулаалж амжаагүй бол Нарантул худалдааны төвдөр гэр дулаалгын материалууд ямар үнэтэй байгаа тухай мэдээлэл сонсон байхаа гэж бодож байна. Ирэх 7 өдрийн урамтай өглөө нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Баяртай сонсогчдоо.